Сайн байцгаана уу нийт японочдод мөн эрхэм харилцагч нартаа та бүхэнд энэ 100 жилийн ойн баярын мэнд хүргэе. Бид бүхэн өнгөрсөн жилээс ахуулаад RTD буюу Ready to Drink-ийн брэнд бүтээгдэхүүнийг бол зах зээл дээр бол нийлүүлж танилцуулаад байгаа. За, RTD буюу Ready to Drink гэдэг категори нь дэлхийн зах зээл дээр бол бас шинээр үүсч хөгжөөгүй, олон жилийн өмнө бол байсан зүйл. Гэхдээ сүүлийн жилүүдэд бол маш өндөр хурдтайгаар бол хөгжиж байгаа ийм шинэ төрлийн категори байгаа. Энэний хамгийн анхны Монголын RTD drink бол биднээс Үүс гэх брендийг бол анх зах зээл дээр бол ноднин жилийн 100 болоод танилцуулсан байна. Энэхүү одоо Үүс брэнд маань болохоор анхлан гараад бас маш их амжилтыг бол ингээд дагуулж байгаа. Шинэ төрлийн шинэ шинэлэг амт урд өмнө холигдож байгаагүй шинэ төрлийн тэр холимгуудыг бол хийж компаниуд танилцуулж байгаа учраас RTD гэдэг категори сүүлийн жилүүдэд бол маш өндөр бол өсөлттэй явж байгаа. Заавал коктейл хэрэглээг хэрэглэхийн тулд маш олон төрлийн жор орц, маш одоо юу гэдэг өндөр чадaltaй бартендер заавал хэрэг шаардлагатай байдаг болвол яг энэ коктейлийг шууд хэрэглэхэд бэлэн байдлаар бол бэлтгэж, савлаж ингэж үйлдвэрлэсэн байгаа нь бол онцлог давуу талтай юм. Тийм болохоор бид бүхэн аялж байхдаа ч гэдэг юм уу, лагер дээрээ ч гэдэг юм уу, маш олон амьдралын одоо хэв маягтай тааруулаад коктейлийг хэрэглэх бол боломжтой болж байгаа. Хүмүүс маань одоо манай залуу үе маань ялангуяа ингээд маш олон төрлийн амтыг бол амтаа хайдаг болсон. А дээрэс нь илүү зөөлөн градустай, хэрэглэхэд маш хурдан тийм одоо чиг баримжаатай учраас үүнд тааруулсан одоо манай сувгийн харилцагч нар маань бас ингээд сувгийн үйл ажиллагаа маань тэгж өөрчлөгдөж байгаа. За, мөн өнөөдөр бол бид нар яг одоо зах зээл дээр Eve гэх брендийг бол танилцуулаад одоо байршуулад одоо явж байна. За, Eve брендийн үндсэн орц найрлага нь Eden брендийн үндсэн суурь орц болдог сайн чанарын альфа спирт болон ботаникал ургамал жимсний энд амт гэдгээрээ давуу талтай байгаа. Бүтээгдэхүүний хатуулгын хэмжээ бол 4.5%-тай. Одоогор бид зах зээл дээр гурван төрлийн орц найрлагатай бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. А Eve брендийн бас нэгэн давуу тал бол энэ бүтээгдэхүүн ямар ч сахарын агууламж байхгүй, өөх тосны агууламж байхгүй, мөн хамгийн бага калоритой бүтээгдэхүүн маань. Eve брэндээрээ бол илүүтэйгээр жимс, цэцэг хоёрын илүү онцлог ийм амт чанарыг бол гаргахад бол зорж одоо ажиллаж байгаа. Тэгээд Eve брэнд ч гэсэндээ хэрэглэгч харилцагчийн хэрэгцээний шаардлага нийцэж ингээд амжилтыг ингээд үзүүлнэ гэж ингээд бодож байна. А яг сүүлийн 2 жилийн хугацаанд гэхэд бол RTD категори маань өөрөө 12%-аар бол дэлхийн зах зээл дээр өссөн. А дэлхийн том том тоглогчид болох Pepsi, Cola, Heineken, Carlsberg, Diageo гэдэг бүх том тоглогчид, шингэн хүнсний том тоглогч компаниуд өөрсдийн гэсэн RTD брендийг, өөрсдийн гэсэн алкоголны буюу non alcoholic RTD брэндүүдийг бол зах зээл дээр нэвтрүүлж байгаа. Тийм бол дүр зурагтай байна. Тэгэхээр энэ маань бол ирээдүйд илүү соёлтой хэрэглээ, илүү зөв хэрэглээ тал руугаа явж байгаа учраас бид бүхэн ирээдүйн залуучуудад зориулж Eve брэнд болон Use брендийг бол зах зээл дээр гаргаад байгаа юм аа. Тэгэхээр эрүүл амьдралын хэв маягийг эрхэмлэгч залуустаа энэ бүтээгдэхүүнийг сонгох сонголтонд нь бид нар бас нэгэн шинэ брендийг бий болгож байгаадаа баяртай байна. Ингээд та бүхэн маань ахуйгаа санал болгож байгаа энэ шинэ брэндүүдийг амтаад өөрхийн амтаа хайгаад цаг цаваа хэмнээд ингээд одоо энэ хамтдаа цаг хугацааг ингээд гоё хэрэглээд өнгөрүүлээсэй гэж хүсэж байна. Бүгдэнд амжилт хүсье.